чинь хэдтэй вэ? За, чи миний насаар яах нь? Цаан чи аймгийн авраг шалгуулах волейболын тэмцээ болох гэв. Тэгээ манай сумаас идэрчүүд ахмадуудын баг нь бүрдчихээ. Залуучуудынх нь бүрддгэ. Тэгээ хүн хайгаа явчих. Өө хөрхи тэгнэ тэгнэ. Бүгд тод хүрээ бараатад манай сумч бүр эцгэрчихсэн шь. Олдох юм болоод. Харин тийм ээ. Гэхдээ манай сум удахгүй хөгжөөд залуучууд цуглнаа зүгээр. Сумд хөгжил ирнэ. Алуула яг нь шүү.